энэ талаар ч зүг хаашаас. Яг 1 2 2 2 2 Яг өргөш, яг өргөж байгаа. Аа, тэгээс суулаа. Яг гоо ингэ өргөт ёо. Удаа удаа. Дүүмэр дээр тавиад өргөөрэй гоё. Өргө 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 түрүүпэ. А түрүүпэ. Аа. Захилахаар уцаас дараа ичтэй цаатал дээр хараараа ёо ёо. Би устгаруулах нэ. Одоо устгаруулахгүй биш би өөрөө. Одоо харж байгаа ч яг гоо. За юм дээр голтой. Захай. Бүр хов хоосон болцсон. Хов хоосон. За баянагийн дрифтийн машиныг бүгдийг нь хоослоод хар ногоон кузов дээр өсрөх харуулсан. За энэ ингээ хоосон. Болгосон. Энэ дээр баяна мотор урж жагаад сууцсан гэсэн. Зэ манай цэнхэр байна. Цэнхэр маань нэг иймэрхүү. Картон голыг авсан байсан. Картон голоо тэмцээний өдөр ийшээ тавьсан байжгаад тэгээ буцаагаад хийж байгаа юм. За энэ бэбэгийн чизэр байна. Бэбэгийн чизэр. Бичлэгтээс зогтчих гинэ. За энд өө энэ хоолнд ганахын кристалл байна. Ганахын кристалл. За энд болохоор ганахын марк 2 байна. Марк 2 байна. За тэр ногоон машин аа. Тэгээ энэ хар өнгөтэй машин л Шүү. өсөрж байна. Өчтөр юу вэ? 4 цагт эхэлсэн үү? 5 5 цагт эхэлсэн үү? Өнөөдөр одоо хэлчих юм. Одоо аснаа. Ерөнхийдөө л ер нь бүтэн сваплаад одоо ерөнхийдөө бол 60% дээр өгч. Одоо 40% өгч. 60 баг тийм 60. 60%. Бүгдээр амар галтайцгаасан. Хүн одоо их байгаа болохоос гоё шаач. Сайн уу хоёраа. За одоо ээж утсан ба. Манай мэрэгжлийн захиргаан чаа. Тийм бол юм уу? Тийм ачаа. Шанд өөр болдог чи толгой. Хоёр болоо биш юм болдог нөгөө тийм хараад стаа юм аа яах вэ гэж. Хөөе, та нар тэгээ юм халтар болоог нь орцгох юм уу? Ямар амат юм хийж байгаа юм. Тийм ямар хувцас энэ цав цагаан хувцас тааж дээр зогсож байгаа шүү дээ. Хийсэн гэж байгаа. Угаасаа халтай л та. Угаасаа. Халтайна. Аа. Угаасаа алтан малтан гэж сонслоо шүү. Тэгэхээр энэ бол гайгүй шүү дээ. Тосондоо утгалцсан шүү дээ. Ер нь бол энэ бол гайгүй шүү дээ. Тэ энэ бол ийм байгаа шүү дээ. Та юу уугаад байгаа юм бэ? шүү дээ. Ага юу ч уугүй. Одоо нэ чөөрэ бочих уу. Эхэлсэн. Хоёр өдөр бүтээ. Дэн хараа шидлээ. Дагнаас нь тавьчлаа. Наа чи орсон бүр юу баг яа. Гэтэ энэ юу юм байна? Чезэр үйлдвэрийн бие байтгаа 2 0 чсэн бүх юм руу мөрцөө бүх юм л байд юм. Зөндөө юм зөвхөр байл ч тийм үстэй. Тэгэл яг ви дээр өөрөөсөө өөрийнх нь татвар матвар Гүн угаасаа бүгд яг ижил. Харин яг бүх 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 юм нь Үйлдвэрийн бие нь 2 0. Манай чи хойно 50 утаас орж морж илүү той баах бас опшн байсан шүү дээ. Опшноос нь Ер нь бол юу дээр л да. цаанаас үйлдвэрээсээ бүр За тэгээ манай ногоон машин маань ингээд хов хоосон боллоо. Манай цэнхэр жоохон царай муутай байна. Угаалгаагүй. Айс юм шиг. А төвөг айс юм шиг гэдэг. Үгүй энэ чи автомат юм уу? Гэтэ нэрээ баяж юм те. Нэрээ баяж юм те. Аа за бодож штэ. Бичлэг дээр ийм ярих муухай шүү ахаа. Өөрийнхөө сул тал малыг ярихгүй шил битэн дуугадаг чи. Дөрөж дөрөж аа гоё шүү. Муухай соёлтой хийж шүү. За арцхан жаж арагшаас аваад очиж. Аль. Орчихсон сал байна шүү. Аа, орж исэн салон гинэ. За, бүгдийг тусаж байгаа шүү. Энэ деталь ч юм бол өрдөөсөө ингээд энэ сэр хоёр Гол нь үйлдвэрийн бий болчиход байгаа байхгүй. Сэр хоёр ком салаан ч юм болоод өрдөөсөө орж ирсэн бүх юм байгаа. А тэр бол үйлдвэрийн ви. Энэ бол орж ирсэн бүх зүг. Энэ дээр бүгднийг сваплж байгаа. Ламаа наа чинийхээ энэ энэ дээр нэг өөр өөр ай тавьчихсан. Сэр хоёр ногоон гүз шүү. Тий харин хөнгөтэй. Энэ тест гоё. Nice гоо. Бүгдний нүдэн дээр ил тавьж байгаа хүүрд. Бүх цээж уцыг өрдөөс ингээ бүгднийг ингээд оруулчихсан байна. Энд дээрээс бүгднийг аваад салгаад оруулж ирээд одоо бүгднийг холболтыг нийцсэн. Одоо ганцхан юугүй аржатраа тавиад тосоолоо игээд машин асгаад бэлэн болж байгаа. Ер нь бол бүх юм асуудалгүй. Ер нь бол одоо нэг 100-ны 60% дээр явж байгаа шүү. Асаагаад бэлэн болсон байгаа. А асаасны дараа бүх юма тавиад угсраа тэгээд энэ машин бол нэг юм болох. Тэгээд бүтэн өнгөлнөө, дэрэлтнэ, амгалтай илгэнэ. Та юу хийж байгаа? Аа ойр зур юм юм болохгүй. Дүүнер бас найзууд бас ингээд дүүнрийн ингээд ингээд ирсэн. Ер нь бол бүгд тэр аюу гоё нэг нэг гоё тустана хоол ич ирээд юм бас аюу гоё. Бүгд тэр гоё юм биш. Үсэж байгаа, ядарч байгаа, өдөржингөө юм хийж байгаа ойлгож байгаа. Баярлж байна. Мотор стор одоо энэ тэрнээс суулгаад одоо энэ дэр ингээд тавьчихаа одоо свапа ингээд цахилгааны гоц үз ингээд тавьсан байгаа. Одоо асаагаад бэлэн болсон. Ажлынхаа ард гарсан байгаа шүү. Тэгээ тий. Одоо л ер нь аар сайхан жижигсэн. Тэгсэгсээ би мэдсэн шүү. Байгаа шүү дээ. 60-аас 70% л явж байгаа. Хаа тий тэгсэн. Тэгсэгсээ би мэдсэн. Ямар зовлонтой совс. Яадаг юм бэ? Миний агаа зөндөө тайлбарлаад Оруулсан. Яг оруулах нэ. Тэр гутал хэний гутал юм бэ? Тэр ганагийн өмсгөд өөрөө өвдөг. Өсгөндөө тааруултай. Өгсөн мохын духны шиг. Бичлэгэн дээр гитар харагдахгүй байна. Чи бүр амар халтар харагдав. Хүн байдгүй нас. Энэ салаа салаагүй. Хөөе, ингэдэг нь яа дий? Ээ бурхан. Ингэдэг нь яа дий? Гарч байгаа салж байгаа юм байхгүй. Инхээр яа дий? Тэгвэл энэ энэ чинь худлаа шүү. Энэ бас худлаа шүү. Инхээр яа дий? За. За. Напел олсон. Та буруу өгсөрсөн юм шүү гэсэн. Амар муухайгаар хэлчихье. Энэ гурав яг нэг Вьетнам засварч юм шиг харагдав. Việt Nam boss rồi тавьж байгаа. Chị có tự hào là người Việt Nam không? А юу? Хоол гэдэг юм байна. Та би юунаас засварч ба? Юу юм? Нацаасаа залгаагүй юм аа. Яасан юм бэ? Яасан подкаст гинэ. Ямар Саг. Юу гинэ? Ганц торт госчих. Яс чи булгнах гээд байгаа юм уу? Аа, энэ хитээ. Бас гэлгар уут мот тавьсан би. Дахиад цөөнг. Тавга овоол тагж яваа. Бизнес доош уруудсан хашаас тэр улаан шидрэ гараад ногоон нэгтлэр мөн гарчихсан. Тэгээд уулзсан дээр очиж бүх юм шинтэй болгоод Улаан машин чи би бүхэн яаж буух вэ? Чи би унахгүй. Ойч байх юм. Ойч. Хоёр яваад мөн. Тэр овоол даган заяа. За дагаж чи эсмэсээр аван заяа. Доошоо Ийм эсхий байгаа. Тэр эсхийг гуулаад ав. Тэгэхээр хаалга байгаа. Хаалга онгойлго. Тэгэхээр доошо буусан шат байгаа. Шатаатайгаа доошо буу. Дөрвөлж хайрцагтай юм байгаа. Тэр дөрвөлж хайрцаг онсийг аваад хаалгыг нээ. Тэгэхээр боодолтой бор юм би. Тэрийг холдуу. Тэгээд тэнд нүх байгаа. Нүх рүү гараа хий. Тэнд мах байгаа. Йоо! Аа зөв өчнөр осон. Тэгээ намнууд дээр Тэгээ намнаад очив. явах уу? Өчнөр осон осон. За, ганаахын хувийн өсч ингээд дуудаад гаражтай өснөө засуулчих. Аа, сахал махлаа бас асуулчих. Зүгээр цэмбил гэж үзүүлье. Цэмбил гэж Өөр үзүүлье. өөр үзүүлье. Манай угаасаа ийм байсан шүү. Сая нэг 3 хоног л жоох юм яа та тий угаасаа. Хай. Зя би тэд одоо хүүхдийнхаа хүүсний бичлэг хийж байна. Тэгээд юм. Ийм хүстэй. Тэнгүүд хүмүүс ч бас ягаан юм байна даа гэж байна шүү дээ. За энэ хоёрыг энэ хоёрыг. Өөр санал болохоор Тэгээ наан нөгөө Дээ, машина чимгэлцэн. За, хүүсээ мэдгэж чинь. Төвлөрөө. Уянга. Хүү байгаа, хүү байгаа. За, уянга хүү гинэ. Төгөлдөр охин гинэ. Бити хааслаад байгаа чи. За, манай хэд одоо ингээд ямаа зацх зацх мацх. Бүгд хийх чинь. байгаа. Явж бичлэг дээр юм хөлдөө тариа тариа хүмүүс гайхав. За, манай охин бол улаан маань иргэн. Хүү ах юм бол цэнгэр маань иргэн. Төгөө машина жоохон ойрт. За. Хой. Зэ, анармагийн машин бэлэн болоход тун ойрхон байлаа. Одоо ингэж байгаа энийг л сонгож байгаа шаардлага. Одоо бол ингэж болоо. Та сонгох шалчлаа. Сонгохоор хамстай юм шиг. Цаалтл нь. За. На боолоо тэгээ тайлаач. Болт болохгүй, болт түлхүүр болохгүй, түлхүүр нь олохгүй, нүх нь олохгүй байна. Нөхөн алдах юм байж байгаа юм. Өнөөдөр бас төгөлдрөө гэж. Төгөлдөр яасан. Бас яг нэг гоё. Түлхүүр наа да. Би авсан юм. Энийг түр мэдсэн байсан. Заримдаа спортын холбоо боогоор хамсан. Юу гэнэ үү? Юу гэсэн бэ сая? Юу гэж сая? Заримдаа болтныхоо нүхийг боовоор хаймаар санагдах юм. Йоо. Тийм бах те. Ингэж хөө. Ингээд зогсож явах уу? Хай. Нөөс юм уу? Наа чи баг байхгүйсэн. Баг байхгүйс юм уу? Хүн зүгээр ингэ төмөрлөө хийсэн байсан. Аа тий. Харамзан найлтдаг шүү дээ. Найр үлэрмэл амар гоё болчихсон. Хамаг олчихгүй үү. Бод чинь амар гоё болсон юм шиг үү те? А? Наа бодлоо. Энэ бодог бол амар болж ихтэй явчих. Чи дээврийн нараа. За дээврийн нараа. Тоо кантер гэлээ насаач. Яа гэдэг нэ. Кара. Ай, яа гэдэг яа. Энэ яа гэдэг. Машин шоуд тоглох байна. Машин шоу тас. Амьдч бас. Одоо траасан бай те. Таар шигтэй ашигцсан. Тэш тоо. Сүтөх. Тэгээ хүнсэн байхгүй болчих. Төмөр юу байсан. Тэгэл ингээд доор болоолго хийсэн байгаа. Долоохны хардаас энэ юугаа хийсэн байгаа. Тэгээд салон натсан. Энэ энд авсан утас амар юм ирсэн шүү дээ. Өмнөх зургнууд нь байгаа юм Юм нэрээ. яриад ингээд ингээд Өмнөх зургнууд нь болон before after Энэ чи гэж бүр хавцгүй. энэ хүн зургийг аваагүй байдیں۔ За эхлээ будагнаас нь эхлэх үү? Бодог бол яг цагаан өнгөтэй байсан юм шиг үзэн юм байна. Ой. Жохон чимээгүй тэгээд та жохон чам ярьчих за. Үн сольж байгаа болсон. Тэгээд яг хоо нөгөө фильм дээр сэнтра хормоо юм гарцсан зарим нэгэн дотоо байсан юмнуудыг нөхөжгүй. Найз нас бүр өөрөө зарахгүй болоо. 5 5 Тэгээд дотор салоноос болох тэгээд хаацсан. Уттай ингэж улаан алкантра болгож хийгээд Тийм. шалуу шал дотор салооны хэсгүүдийн нь болохоор бүрхийн бүрээд будахын будсан. Тэгээд дулаалга явуулаад уртлын хэсэг нь болохоор тултаасаар сахиутай гэдрийн утаа гэж оруулж хийгээд хойдлынх нь болохоор даатганы хавцнууд ингээд бүтэн Чи бүрсэн. нөгөө дурал дурж явсан байхгүй юу? Одоо жишээ нь хаалга гэхэд механик ажиллагаатай хаалга байсныг буцаагаад автоматар оруулж мотор удирдлага эдгэрийг тааруулж өөр машиныхаа холцолж ингэж тааруулж одоо энэ нуух байхгүй байснаар энэ дээр тааруулж хийж энд нь зохиож борооны аялга Зохиож хийсэн юм уу? өөр машиныхаа гэл тааруулж хийж нь л да. Хаалганы авцны дээдлийн карбон чинь ерөөсөө гэх. Наа чи байхгүй. Энэ чинь нэгтгэл байхгүй нэгтгэл байсан. За үнэхээр гэл харуулжээ. Багаж нь онгохдоо нууд гот хийж онгоод юм бэ. Доторхыг би бодсон. Яана гэж бодсон. Амар. Энэ нэг зориулт юм шиг мэдэх үү. Юуны ч ирцээ. Юм аа. Зүгээр ингээ барьдаг гар их уран тавир хийсэн бас. Тэгснэ бичгийн зөв харуулж хийж мэдсэн. Оо өөрийнх нь юм уу хаанаас л хийцээ гэдэг чи аа хийсэн хийсэн. Энийг авах юм бол онгорхоо юм шиг тань да. Тий онгорхоо гацаахгүй. Тэр артлын тэр надад бүр амар таалагдсан. Одоо артлын дэрэн дээр гоё рүүфер тавьж илээ. Аа аль Нөгөө нэг юугаа сүхдэг. Сүхдэг юутай. Тэгээ надад хамгийн гоё таалагдчихж байгаа нь энэ юм заяа. За. Энэ бүр үнэн гэл байгаа. Энэ чинь ингээ байхгүй. Энд чинь тэгээд механик ингэдэг цонхот байсан юм. Оо тийм үү? Тий, ийм өргөжтэй. А тий сая явах ярьсан шүү дээ. Тэгээ энэ Skyline-ийн свич байна. Энэ харагдсан бүр доторч бас нийлүүлж яваад хийсэн. Энэ хормоны мэгзэнийг хийж өглөө. Тэр нөгөө влогийн Урд гэж салооны бүтэн авч будаж өглөө. Доор дэвргүү будсан. Дээд та залкантра хийлээ, од хийлээ, багнууд хийлээ. Энэ хойтлын хоёр хацууд нэгтэл нь бүр зохиос авч байгаа. Нэгтэл нь байхгүйсэн. зохиосон гэдэг нь байхгүйсэн юм. Тэг ингээ голын алкантрагаар бүрж өг, хар алкантрагаар бүрж өг ингэж хийсэн байгаа заяа. Хойтлын давцсан тэр өөрөө онгоон заяа. Зүгээр тэрнээс татаад онгоодог юм нуух хэвээр. Энэ дотор кумулятор байгаа, бэлхлээтэй байгаа, бүх юмтай байгаа. За тэгэнгүүт энэ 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 энийг хийж өгсөн байхгүй юу? Угаах цэвэрхэн материал гэж заяа. Энэний дор бүтэн дулаалга байгаа. Дулаалга Энийг гарчээ. л наалт явцсан байна. Тэр өн дуу чимээ айгүй баг. Боолын яаж Наад чи болохоор бид нар мэдэхгүй юм болчихно. Цахилгааны холболтууд болохоор олдож чаддаг байхгүй. Аа, цахилгааны хүмүүс юм байна. Аа, тэнд бас голын ярьц байсан шүү дээ. Тэг энэ голын ярьцэг байгаа. Энэ бас авагдана. Тийм, авагддаг. Таг нь авагддаг. Энд юусэн. А энийг ингээ бүрээ хийсэн. Зураг нь хийсэн бол тий. За тэгээд өөр юу хийсэн юм бэ? Энэ дэлхийн хойдлын юм байхгүй болсон байсан. Энийг сумдаагаар өөрсдөө зохиож хийсэн. Смлагаар зохиож хийсэн гинэ. За тэгээд энэ Scala гэсэн чиг тодорхой нэгтэй. Тодорхой. Энэ бичгийг ингэж ухац цаана лед тавьж исэн. Торомзоо шигтэй. Торомзоо. Энэ бүрэгтэй амар тий. Яаж авахгүй чи ингэж та яаж хэлбэрийг гаргасан яваах. Бичгээс. Хонч өөрөө бичтэй байхгүй ухаацтай. Тэгээ торомзон дээр энийг холбож өгсөн. Ширч ихт ухааж аваад. Ахаа гიშгтэй торомзон. Аа за. За тэгээд энэ номерын суурь цаана хагарцсан муухай номог тогтоодсон. Өндөрүүлж гаргаж ирээд хөндлөн номерын суурьт болгож ирсэн. За хойтлын багаад юу гэсэн энэ одоо энэ цоорхоо дэр ингээ авдарны цойч шиг юм хийцэн байсан. Тэрийг нэг ийм ийм энэ байна энэ зэ. Энийг ингээ онгойлгох юм. Чи тэгээ хилжиж байгаа мó код энэ. Ингэж онгойлго энэ чи тороостой. Тэгээд ингээл онгооч. Тэгэхээр ингээ онгоочно. Цагаа энийг гараач зэ. Тэгээ энэ хаах нь болохоор брэнд хаах бас байгаа. Ерөөс нь улаан дээр гэсэн шиг. Зүйлх нараад Ингээ таагдчих. Зөөлхөн нараад таагдчихдаг. тэгээ тэгээд нэг ийм обод төлөө Обууд нь хамлан гэх юм. арвах хэвээр. Йоо, энэ мань Энэ салонгийн нэг бол хийсэн шүү дээ. Энэ чинь хагарч марч хийсэн, энэ хийсэн. Энэ салбарыг бас автомат л өгсөн. Оо, янзын болжээ. А тэр юуны хоёр урт хийсэн кардан 12-ны. Тий, энийг үрсэн тий. Энэ болохоор бас хийж өгсөн юм. Тий, энийг яаж хийсэн? Энэ болохоор цаанаа юм муухай ингэ сэтэрсэн баахан муухай харагдсан. Энийг нэг өөр машиныг тааруулж хийсэн юм. Тэгээд гол гол нэрээ хаагдана гэж те. Хаагаад үсттэй. Хаагддаг болсон юм. Юм чи мөр саваад би дихгүй байсан нэг өөрөө дийсэн нэг заахаа нэр. Тэгээ нэг урд тормооны Өргөж хаадаг байсан гинэ хаалгаа. Тэгээ одоо шүү төгөлцөн. Урд тормооны бүр таланд авах болсон байсан гэж бүтэн болгосон. Аа, 20 минут дээр амар утсан тий. Нэрээ. Доош доош 20 минут. Энэ капот ер нь бол хамгийн их ажил хийсэн тий. Энэ дээр 9 доллар ингээл нэмэрлэл ингээл ингээл тэгээд өөрөө айгу бие мото материал. Уулрал Урдуур мурдуурын чинь ийм байсан шүү дээ. 9 доллар нь бол нилээ орсон энэ дээр. Тэгсээр нэг гоё болохгүй байхгүй. Яг нөө хийцэн өөрөө нэг бодинос чүү ахaltaа нөгөө исамлаач нөгөө өөрөө халангуудаа бас нэг юм жоох юу өгöd. Тэгэхгүй байх. мотор Ирээд идэг. Тэгээ моторн дээр байдаг болохоор тэг өндөр даралттай алж явж байгаа юм шиг жаргах болох л та. Дугуй мөгөө солио тавьчих хэвээр. Тэгээд суугаад идэг. Зурагт явж чинь юу ч дугуй солиолж чинь. Энэ хал дугуй солиолж авсан нэг өдөр чинь. Ер нь бол яг нэг анхны ил баг юм Тэгээ ер нь бол энэ дэр боди Гэтэл машин дээр чи битээр ярьжсэн яаж хийнэ гэлээ. Тэг яаж яана яах вэ гэж боддоо л бас нэг оваа бас болоод байна. Энэ чи юу гацхгүй яваад байна. Тэгсээр хал дуусгаж байгаа. Тэгээд юмуд нэг яг за дараагийнхаа ажлыг бодоод яаж хийх үү гэж бодно. Тэгэл нэг хийж явах явц тэгэл нэг учир нь олдоод тэгэл юмуд айгу амархан гэж юу гэх юм. Болоо болоо яваад идэг. Тэгэхгүй нэг зарим нэг машины юм бүр яг хийх гээд хийх гээд бас нэг барахгүй дийлдэхүүнүүд байсан. Энэ юусоо тэгж Фейлтэй амар хийх юмтай байсан юм өөрөө гоё Энэ болсон. хансыг тэгээд яг юмаа бүссэн юм. Бүрээ цаатлалт нь нааш нааж мааш замаас мааш тавьж байгаа. Бүрээ Юу нөгөө нэг хагархаа юмнуудын нөгөө цод тавьснаагаад юуны энэ өөр юм. хөөсний хавраа Яг ганц хийж тэр нийтлийн булны агаар зохиод. наа чи тэр толны юу юм. Юу аа. Энийг гэхдээ дараа нэг олдчвол нэг санаа авцсан байгаа тий. Олгоч нэг юм олцсон. Тэрийг хайгаал амжихгүй ямар ч болчоо тэрийг болов шүү байж хийчихнэ. Яг нөгөө нэг Машины машиныхаа өөр машиныхаа гэж тааруулаад хийж байгаа нэг хэд хэд юм харьцуулж үз юусоо болохгүй. Хамгийн ойролцоо очиж байгаа санаатаа 6-ыг авчиж. Тэгээ нөгөөдхийн задаргаан дээр хайсан чинь тийм юм нэг байхгүй болчих. болчих болохоор маш шиг. Энэ зөвтөл нь автомат байсан юм. Зөвтлийн цонх нь. Жолоочл нь бол өөр өөр. Бүгд яг л бүгд л Жолоочл нь бол ажилтдаг. бүх тал нь л Тэгээ ажил. сүүл рүүгээ тэгээд мануал хийсэн юм уу? Тийм. Хийсэн. Тийм нөө цахилгааны Бэртэ удахгүй. Голцсон.